Монгол улсын нэг бүтээгдэхүүнд ноогдох өртгийн тээвэр логистикийн өртөг олон улсын дундаж 13%, Монголд 26% буюу газар зүүн өгөгдлөөрөө манайх чи өндөр өртөгтэй улс. Тийм болохоор Монголын татвар харьцангуй хямд гэдэг нь өөрөө зөрчилтэй тодорхойлолт. Монголд үйлдвэрлэлийг бид нар хөгжүүлье гэж маш их ярьж ирсэн. Гэхдээ үйлдвэрлэл хизээ хөгждөг үү гэхээр ашигтай үед хөгждөг. Ашигтай байхын тулд байгалийн газар зүүн сул талаа нөхөх татварын зохицуулт бол зайлшгүй шаардлагатай байгаад байгаа. Тэгээ хөрөнгө оруулалт гэхээр нөөх нь хөрөнгө оруулалт нь ашигтай байдаггүй. Экспортод чиглэсэн бүтээгдэхүүн хөгжүүлэх гэхээр олигтой бас явж өгдөггүй. Яг ийм эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлээд экспортод гаргаж байгаа эсвэл одоо үйлдвэр барих гэж байгаа бол байхгүй юмнаас татвар авах гэж байгаар ирээдүйд бий болсныхан дараа авна гэдэг утгаараа гайл нөөтөөс нь чөлөөлөх гих мэтчлэн яг ингээд төсөл дээр ажиллаж исэн хүмүүсийн хувьд айгүй их том зардал болдог л доо. Тэгэхээр иймэрхүү үйлдвэрлэлийг дэмжсэн, бизнесийг хөрөнгө оруулалтыг татсан тэр нь гэхдээ яг бодиттой татварын бодлогоор зохицуулах шаардлагатай зүйлс бол маш тодорхой харагддаг болчиход байгаа. Энэ дээр бас анхаарч өгөөсэй гэж хүсэж байна. Тэгээд эцэст нь хэлэхэд парламент холимог их тийм сонирхолтой парламент Монгол улсын түүхэнд бол бүрдлээ. Хяналтаа тэнцвэртэй гэж та өөрөө хэлсэн. Тэгэхээр энэ хяналт тэнцвэрийг тогтооход дахиад нөгөө чөлөөт эдийн засаг иргэдийн одоо шууд оролцоо гэж ярьдаг боловч бодит байдал дээр тоо өөр гараад байгаатай адилхан буцаад нэг нам нь бас хэтэрхий их давамгайлчих вийдэ гэдэг тийм болгоомжлол хүмүүсийн дунд их яваад байна л да. Тэгэхээр энэ дээр сөрөг хүчний хувьд бол мэдээж сөрөг хүчинч байхтай цөөнхийн хувьд тэр тэнцвэрийг хадгалахын төлөө ажиллаж таарна. Тэгээ олонх бас ерөнхий нөгөө олон улсын нөхцөл байдлын дунд бид бас олон өнгөтэй байна гэд тиймэрхүү мэдээллүүд хийгээд яваад байгаа. Тэгээ тэр үндэсний хэрэг ашигын үүднээс зарим зүйл дээр нэлээд хүлээцтэй, магадгүй зарим зүйл дээр орж татсан иймэрхүү байдалтай хэрэг баригч дунд байх болов уу гэж бодож байна.